За сайн байцгаана уу? Өдрийн минь заалтан зурл анх 22 нь өдрийнхөө лайвыг эхлүүлж байна. Хөнгөлөлтийн ваучертай 500 мянган төгрөгийн ваучертай лайвыг эхлүүлж байна. За энэ хөө ваучер ямар учиртай вэ гэхлээр одоо хамгийн ихний гэрээ хийсэн үйлчлүүлэгчэд 500 мянган төгрөгийн ваучерыг ирэхэд бэлэглэх боломжтой. За гэрээ болохоор хадгалалтын гэрээ, цахиалгын гэрээ, худалдаа авах гэрээ, ямар ч төрлийн одоо автомашины цахиалгын гэрээ гэж болно. Хамгийн түрүүнд одоо гэрээ ихц автомашинд 500 мянган төгрөгийн хөнгөлтийн ваучер бэлгэлэхээр энэ хөл лайв эхлүүлж байна. За. Ваучерийн хувьд бол одоо цахиалгын хадгалалтын гэрээ гэдэг маань тухайн автомашины худалдан авах авахад одоо барьцаа болгож урьдчилгаа төлбөр шилжүүлж автомашинаа хадгалуулах гэрээ байдаг. Захиалгын гэрээ гэдэг маань одоо ирж байгаа автомашин болон эсвэл өөрөө орон нутгаас одоо автомашин худалдаа авахж байгаа бол мөн адил бас автомашины урьдчилгаа төлбөр байршуулан захиалга хийгддэг гэрээ байж байгаа. За худалдаа авах гэрээ бол мэдээж бол 100% төлөлттэйгээр худалдаа авах гэрээ хийгдэн. За энэ хамгийн түрүүнд гэрээ ихтсэн одоо өнөөдрийн лайвыг үзээд хамгийн түрүүнд гэрээ ихтсэн одоо үйлчлүүлэгчдээ 500 мянган төгрөгийн хөнгөлөлтийн картыг бэлэглэн. За тухайн автомашин маань ямар ч хөнгөлөлтгүй хямдралгүй байсан ч гэсэн уг хөнгөлөлтийн эрх маань бол үйлчлэх байгаа шүү. Ингээд автомашин худалдаа авалтын 500 мянган төгрөгийн эрхтэй хөнгөлөлттэй лайва эхлүүлж байна. За болзол юу вэ гэсэн байна. Мөнхчин ихчэн өдрийн минь болзол гэхээр та автомашины цахиалгын гэрээ, эсвэл хадгалалтын гэрээ, эсвэл худалдаа авах гэрээ хамгийн түрүүнд хийснээр 500 мянган төгрөгийн ваучер эрэхтэй болно. Я тэгээд асуух асуулт байвал манайхан комент дээр бичээд асуугаад яваарай. Бид хоёрын зугаас та бүхэндээ мэдээлэл хүргээд явна. За бэлэн байгаа автомашины нөөц ерөнхийдөө бол бас цөөрсөн байна. Тэгэхээр одоо сонголт байгаа дээр та бүхэн маань бас яараарай гэж хүсмээр байна. За одоо ингээд маргаашнаас буюу 2 сарын 11-ээс 23-ны хүртэл хөл хорой тогтоож байгаа учраас манай компани бол ажиллахгүй. Тэгэхээр одоо нөгөө цахиалгын гэрээ эсвэл хадгалалтын гэрээ хийгдээд хөл хорой цоцлогдсны дараагаар автомашинаа худалдан авах боломжтой байгаа. Тийм учраас та одоо яран одоо цахиалгын гэрээ хадгалалтын гэрээ эсвэл худалдаа авах гэрээгээ хийх боломжтой байгаа шүү. За коммент дээр асуух асуулт байвал бичээд яваарай. Шууд асуултанд нь хариулаад дэлгэрэнгүй мэдээлэл хүргэе. Жанцан Батсүх тав тал байгаа юу гэсэн байна. За тав тал байгаа. Та дугаар руу холбогдоод мэдээлэл аваарай. Лайвар бол Lexus автомашиныг танилцуулах боломжгүй байгаа шүү. Тэгэхээр та утасны дугаар руу холбогдоод мэдээлэл аваарай. Эсвэл та дугаар үлдээчих юм бол лайвын дараа би тэнд рүү утастаад мэдээлэл дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжтой байна. За яг одоо та бүгдийн харж байгаа загвар бол JX-аар Urban Style загвар байгаа. За Urban Style загвар маань 2018 оны 8 сард үйлдвэрлэгдээд 10 сараас эхэлж Мухатад Toyota төвдөр худалдаанд гарсан шин загвар. Гарснаасаа хойш хамгийн их эрэлттэй явж байгаа загвар бол V6 JX-аар Urban Style загвар байгаа. За Urban гэдэг утгаараа 20-мотой гоёлын гişгүүртэй, харьтай бодтой илүү одоо VX танаглалтай JX-R загварын автомашин гэж ойлгож иж болно. За Urban маань бол энэ 21 оны загвар бол facelift хийгдсэн ганц загварын автомашин байна. За нүүр өөрчлөгдсөн байгааг та бүхэн харж байгаа. Хурд хормой өөрчлөгдсөн байна. Нүүр өөрчлөгдсөн байна.
За буудны хувьд бол VXR загвар дээр байдаг хортой буудтай болсон. Инснэрэ даац маань бол нэмэгдсэн байгаа. За их гэрлийн хувьд бол хар цайрын их гэрэлтэй. А зөвхөн одоо уурбан загварын маань их гэрэл хар цайрын их гэрэлтэй. Хүмүүсийн ярдгаар бол смүүк гэрэлтэй байж байгаа. Тийә гоёлын гişгүүртэй байна. За 21 оны загварууд бол Fender emblem буюу урд Kerala хэсэг дээр Land Cruiser гэсэн emblemтэй болж ирсэн байгаа. За урбан загварын бас нэг онцлог нь гэх юм бол талин дээрээ урсгалын дагуу никл оруулахтай байж байгаа. За 21 оны загварууд маань бол хашаага цанхны тэн маань үлдвэрээс VX загварууд шиг бууралд таарч гсэн байгаа. За тэгээд мөн одоо цанхны доод ирмэг хэсгийг харж байгаа. Анхны кларуулахтай. За цанхны одоо хоёр багны хэсэг маань юм ялгаар болж өгсөн байгаа. За салааны хувьд бол бор арьсны судлын салааны сонголттой дөрөв судал маань дөрүүлээ хална. Имсгалдаг арьсны судалтай юм байгаа. За салаан руугаа хөтөлөө ороод бас танилцъя гэж бодож байна. Тэр хооронд та бүхэн маань бас асуух асуулт байвал коммент хэсэгт бичээд яваарэ. За энд нэг коммент хийсэн би хараад 2018 онд урбан хиттэй байсан бай. За тухайн үед чинь бол миний санаж байгаагаар бол 182 сая 900 мянган төгрөгөөр худалдаалагдчихсан гэж санаж байна. А одоогоор бол урбан стайл загвар маань бол 210 сая 300 мянган төгрөгөөр худалдаалагдчихж байгаа. За 200 автомашины хувьд бол үн өсөж явж идэг учраас та бүхэн одоо байгаа бэлэн нөөцөө сонгох нь танд маш их ашигтай байгаа. Яагаад гэхлээр буцаагаад одоо автомашина трейдинг үйлчилгээгээр ч юм уу эсвэл зарах тохиолдолд бол та тухайн үеийнхэн ханшаар авна гэдэг нь өөрөө бас их давуу талтай байж байгаа. За урбаны бас нэг салон дотроос онцлог зүйл гэх юм бол зөвхөн одоо V6 автомашинууд дундаа урбан загвар маань юм электрон хянахтай байж байгаа. За электрон хянах гэдэг маань бол автомашиныхаа мэдээллийг хянахын тусламжтайгаар бүрэн авах боломжтой байдаг. За ингээд жишээлбэл километрийн range, за шатхуун зарцуулал, дагаар тайж байгаа хортуутаа, за тэгээд дугуун байрлал, автомашины мэдээлэл болоо одоо хөгжимтэйгөө утсаа холбоцсон тохиолдолд бүх мэдээллүүд ингээд гарч ирдэг байгаа. За да ингээд бүх мэдээллийг тавих хүн электрон хэмжээний хандлагатайгаар авах боломжтой байгаа. За урбан загварын одоо 21 оны шинжилэл гэх юм бол та бүхэн харж байгаа нэг хэдлүүд маань бүгд бүрсгэр мат болж өгсөн байгаа. Ай насаарай. Би нөгөө юм эрдэнэн бэлгээтэй байгаа болохоор жоохон гацаад байна л та. За бүрсгэр мат болж өгсөн байгаа. Энэ хэсгүүд одоо энэ хэсгийг та бүхэн харж байгаа ах тий. За 20 оноос эхлээд урбан загвар маань VX дээр байдаг crawl control system зөвхөн урбан загвар дээр суурилагдаж ирсэн. Энийг та бүхэн харж байгаа. За crawl control system маань бол жолоочийн тасалцаагүйгээр барта цамын туулах зориулалттай ийм систем байдаг. За энэ систем бол зөвхөн VX загвар дээр байдаг гэсэн болол 20 оны үйлдвэрлэлээс GXR урбан загвар дээр бол энэ хөө системийг бас нэмэлтээр оруулж өгсөн байгаа. За дөрөв судал маань дөрүүлээ хална. За талны энэ талгын парны энэ хэсгүүдийг харах юм бол ийм гялгар никл оруулахтай олж өгсөн байгаа. За дүүбэн харах юм бол хар саар дүбэн болж өгсөн. За хаалганы бариулын хэсгийг бас харж байна тийм никл биш юм бүрсгэр мат болж өгсөн. За бүрсгэр мат маань болохоор хурууны хээ тогтохгүй сэв зараас үүсэхгүй ийм зориулалттэй. Никлигээ бодвол тийм даваа талтай байгаа. За мэдээж бол кул бокс бол байгаа. Автомашин асаалттай үе павер төвчтэй дараал кул бокс маань ажилладаг. За кул боксыг бол зумны одоо дулаан цагт ашиглавал их зүгээр байдаг. За ягаад тэгэхээр кул бокс ажиллаж байгаа нөхцөлд бол кондишн маань автоматар тик градусаар үлээж идэг байгаа. За өөрөлтийн хэсгийг харж байна. За энэ хэсэг бол яг хяналттай холбоотой мэдээллүүдээ энэ хэсгээс ашиглана. За зүүн талд бол яг утас холбосон нөхцөл дуудлага хүлээн авах таслах
одоо дуугаа чангалах, хасах гэх одоо үйлдэлүүдийг энэ хэсэг дээр өрөөлийн энэ зүүн хэсэг дээр ашигладаг байгаа. За энд болохоор завшгүй аюулгүй нэрийг төгөө болох товчлуур, за ухрахад одоо өг дохоо тохооны товчлуур энд байна. За ингээд их гэрлийн тохоргоо тийм автомат одоо тайлбарлагч гэх мэдээллүүд энд байж байна. За хөгжмийн хувьд бол яг Toyota-гийн үндсэн аудио системтэй хөгжим дэлгэцтэй тоочтой хөгжим маань байгаа. За мэдээж клюк буюу нээлх юм маань байгаа. За яг одоо хідүүлэгийн суудсан байгаа юу бол автомашин маань бол асфальтнаас харлангуйтай бар ярьсан садлын салоны сонголттой юм автомашин маань. За парни системний хувьд бас 4 зон буюу 4 зоны парни системтэйгаа урд хаяр сууд зарчигч болон хойд хаяр зарчигчид өөрсдийнх нь долооны химиг тохируулах боломжтойгоор хийгдсэн юм парни системтэй байгаа. За энэ коммент ирсэн байсан би хараатах ядах. Ой, би нөгөө бэлэтэйгаа болохоор комментудаа дэвшлүүлэх гэхээр айгуу төвхтэй. Парадо байгаа юу гэсэн мэн. За парадо байгаа, парадог танилцуулнаа. VXR байгаа юу харъя гэсэн мэн. За VXR яг одоо харуулахар бэлэн болов байхгүй байна. Та утасныхаа дугаарыг үлдээчихвэл би бас тань руу яриад мэдээлэл өргөх боломжтой байгаа шүү. Эсвэл одоо миний утасны дугаар руу бас холбогдоод мэдээлэл аваарай. Зя бууцгай. Зя. Автомашин худалдааны үйлчлүүлэгчтэй бид бүхэн урсгал үйлчлэгээ 7-р урсгал үйлчлэгээ 30,000 км хүртэлх урсгал үйлчлэгийг бэлгэлэхээс гадна классик багцыг бэлгэлж байгаа. За мэдээж бол үйл дүрийн баталгаа 3 жил эсвэл 100,000 км хүртэл байгаа. За урсгал үйлчлэгийн маань бол нийтдээ 1,000, 5,000, 10,000, 15,000 гээд 30,000 хүртэлх 7-р урсгал үйлчлэгээ байгаа. Яагаад урсгал үйлчлэгээ гэж нэрлэдэг байгаа вэ гэхэлээ дан ганц тас тасны шүр солих үйлчлэгээ бол биш. Тас тасны шүр солих, кардан голны тасалгаа чангалгаа хийх явах хэдэн хөдөлгөөрийн аншлага хийгдэх. За ингээд 20,000-аас эхлээд кузовын эрэг болт чангалгаа, бензин түлшний шүүр солих ийм үйлчилгээ байдаг. Ийм цогц үйлчилгээ байдаг учраас урсгал үйлчилгээ гэж нэрлэдэг байгаа юм шүү. Ингээд 30,000 км хүртэлх урсгал үйлчилгээг нь дагалдуулан алгаж байгаа. За классик багц маань болохоор за жишээлх юм бол 200 дээр хийгдэх классик багц нь юу байх вэ гэхээр та бүхэн харж байгаа пластик капотны хаалт байгаа. За пластик 3D ком шалвчыг сурлуулж өгнө. За энд харж байгаах тийм пластик 3D урагшаа хаашаага ямар ч хөдөлгөөн байхгүй арчиж цэвэрлэхэд дэвтэйхэн ийм ком шалвчыг сурлуулж өгч байгаа. За хаалганы дотор хавцсны хамгаалалтыг бас хамгаалтын хоолыг бас энэ хэсэгт дөрвөн хаалган дээр нь сурлуулж өгч байгаа. За хаалганы гадна талын бариулын хонхорхоо хэсэгтэр бариулын хамгаалалт буюу одоо хуулгыг нааж өгдөг. За энэ маань яадаг вэ гэхээр хумус болон бүгчнээс цараас үсгэс шинэ автомашиныг маань хамгаалах юм зориулалттай бүтээгдэхүүн байгаа. За үйлдвэрээсээ бол хоошоогоо буралттай шилтэй байгаа. Урд хоёр цанхан дээр үйлдвэрийн буралттай адилхан цанхны тэн Lumicool Plastic гэдэг Япон брендийн цанхны тэнийг сорилуулж өгч байгаа. За урбан загварын маань багажны хаалга бол доод багажны хаалга амрагчтай нугастай. За энэ жил бас нугас маань өөрчлөгдөв юм хатгай хэлбэрийн нугастай олж ирсэн байна. Хуучин бол бүрэнхэн нугастай байдаг байхад нугасаа одоо хаалганда хавчуулах тийм эрсдэлтэй байсан. За энэ жилээс бол ингээд яг хаалганыхаа тагуу юм хатгай хэлбэрийн юутай нугастай олж гисэн байгаа. За ком шалвчны маань багажны хэсгийг та бүхэн харж байгаа байх. Яг гурлагарыг миний судлалыг бас ингээд буулгах зориулттай дөрвөн нүхтэй төгжинд нь таарсан нүхтэй. За тэгээд ирмэг хэсгүүд маань юм босоо учраас шингэн одоо зүйл асгахад доошоогоо одоо шалруугаа хевсэнцэрлүүгээ нэвтрүүлэхгүй юм зориулттай байгаа. За мэдээж бол бас үйл төр эрзэний шалвч нь бас дагалтж байгаа.
За 20 оны цагвар дээр 21 оны цагвар дээр муу адил хаал багажны хаалга маань имлээд гэрэлтэй олчихсан маань та бүхэн харж байгаах. Галын ор маань бол хойд багажнд хуучин маань бол жолоочийн эсрэг талын судалт хөлд ор байд. Айгуу төвхтэй байдаг гэсэн. Одоо бол ийм багажнда зангуутай хилгээтэй байрлагдсан болсон байгаа. За даад багажны хаалга маань бас автомат сорогчтой. За энэ асфальтын сарлангтай бор сарлантай автомашин маань бол өвлийн дөрөн дугуйгаа хилэгцээ ерөнхийдөө бол цахиалгатай автомашин байж байгаа. Өөр бас та бүхэн үнэхээр урбан загварыг сонирхож байгаа бол бас цацаар халбагдаарай. Манай дээр одоо бас цөөхөн тавгаар бас байгаа шүү. Гэлэн байгаа шүү. За өнөөдөр машин авах одоо шууд бэлнээр авдаг хүмүүст нэг боломж байна. За тэр нь юу гэхээр энэ дизель хай. Энэ ганцхан шигхэг үлдсэн байна. Дизель хай. Одоо ингээд VDJ хөдөлгүүр маань ерөнхийдөө үйлдвэрлэлэн зогссон. Нэгсэн доо манайхаас захиалга авахгүй байгаа. Тэгээд энэ 4500 та дизель хөдөлгүүр. Ер нь дизель 200 сонирхж байгаа хүмүүс бол одоо хамгийн сүүлийнхээ авах боломж байна. Өнөөдөр авахд бүр бэлэн хуулга муулгын маачсан. Одоо бүх үйлчлэгнүүдийг хийж гисэн байгаа. Дагалт үйлчлэгнүүд, хуулга, өвлийн дугуй. Яг өнөөдөр авах гэж байгаа хүнд бол яг унаад гарахд бэлэн болгоод тавьчихсан байна. Наано өнгөлгөө, одоо дотор салоны наано, ашиг суудлын наано, салхины шилний наано, маш олон юмнуудыг хийчихсэн. Тэ? Одоо ийм бэлэн болцоо гац машин байна. Салхины шилний тэн, капотны хаалт, хамгаалалтын хуулга. За дотор салонд одоо арьсан суудлын наано, шилний наано, пластик гэдлийн наано өнгөлгөө, өвлийн дөрвөн дугуй гэдэг бүх үйлчлэг нь хийгдсэн байгаа. Тэр одоо энэ машиныг авах гэж байгаа хүн гэрээгээл гэрээ дээр гарах гэсэн энэ ваучерыг өглөөд шууд өглөө. Тэгэхээр энэ машины үнэ дүнгээс 500,000 төгрөг хасаад авах боломж байна. Дээрэс нь энэ машин аваад гарах боломж байна. Өнөөдөр сүүлийн ажлын өдөр цагаан цагаас өмнө. За ингээд боломжийг ийм хөтөлбөртэй VX одоо хай загварын автомашин одоо ховрын энэ цаг үед бэлэн ганц ширхэг байна. Дизель хай V8 дизель хай маань байна. За энэ машиныг сонирхож байгаа хүн комент хэсэг дээр хамгийн түрүүнд бичсэн нь энэ машиныг өглөө. Одоо ингээд бензин VX өглөө. Шууд өглөө. Бензин VX хайж байгаа хүмүүс зөндөө байгаа. Ингээд VX бензин VX бол багхгүй болсон. Үлдвэрлэхээ болж ах шиг байна. Ямар ч байсан захиалга болгохгүй байгаа бензин VX-ийн. Одоо ингээд дизель VX-ийн сүүлийнх нь ганц шигхэг байна шүү. Ингээд залгаараа битүүрийн дугаар руу эсвэл комент хэсэгт хамгийн түрүүнд бичсэн хүнд энэ машиныг өглөө. Хорын бараа болцсон байна шүү. За ер нь бол шинэ завгар энэ тухайн айгүй их яригдж байгаа. Манай дилерүүдэд бол ойролцоогоор 6 сарын өмнө мэддэх хэвээр одоогор бол аль хэвсний мэдээлэл өгөөгүй байна гэдэг маань 7 сараас наашгүй ямар ч байсан хэрвээ шинэ загвар гарлаа гэж байгаа. Шинэ загварыг хэрвээ та хүлээж байгаа бол. Тий. За шинэ загвар гарлаа гэсэн дизель 200 болол хизээч одоо үн цэнэ алдахгүй эрэл одоо сурал болдог одоо ганц машин байгаа. Тэгэхээр энэ бол чулуу болохоор машин байгаа шүү. Нэг чулуу юм шүү. Нэг чулуу өгөх боломжийг бэлэн одоо унаас явахад бэлэн байж шүү. Дээрээс нь ингээд хөнгөлөлтийн ваучертайгаа ингээд байж байна. Дээрээс нь 21 оны 1 2 3 4 сарын үйлдвэрлэлтэнд дизель машин ирээ. Дизель 200 ерөөсөө захиалга авахгүй байна Toyota-гоос. Тэгэхээр би бол энэ бол ингээд сүүлийнх нь болж байна гэж ойлгож байгаа. Аста ганц хүн л авах одоо боломж байна л гэж хэлсэн. За дизель 200 бол давуу талууд их байдаг. Мушх хүч сайтай. Тэгээд хос турботой, бензинээс дутхан багхгүй хүчээр 5 даалч гэсэн засмал дээр гүйцэтгэв шүү дээ энэ бол. За шорон дор бол бүр гүйцэхгүй угаасаа шорон зам дээр энэ хөдөлгөр бол үнэхээр сайн жинтэй. Тоолох чадвар сайтай. GDSS гэдэг тосон тэнцвүүлэгчтэй. 5 тухтай. 5 тухтай. Тоолох чадвар сайтай, 5 тухтай. Тэг яг хөдөө их явдаг хүмүүст бол оффроуд зам зориулагдсан 200 автомашин дундаа ер нь бол хамгийн одоо супер дупер гэж хэлж байна. Ер нь 200-ийн нэр хүндийг өсгөж байгаа айгүй сайн хөдөлгөр байгаа шүү.
За ингээд холбогдоор. За энэ бол дизель VX хай буюу одоо дизель 200-ийн full option загвар байгаа. Одоо 200 төлөв бүх option-ууд энэ машинд бол байгаа. Тийм. Одоо арьсан судалтай, дөрвөн судал хална, хөрн, өрүүл хална, судал сануулгач, судлын тохиргоо автомат, за cruise control, gravel control, TDSS, дижитал хянах, автомат багажны хаалгах, их гэрэл угаагч, автомат гэрэл шилжүүлэгч, барометрэгч, гэрэл мэдрэгч, за тэгээд дөрвөн дугуун хий мэдрэгч, салхины шилний цан арилгагч гэд автомашинд байх хста тав тухыг хангасан, тулах чадварыг нэмэгдүүлсэн бүх систем тоноглолууд багтсан full option загварын автомашин бол ялцчихгүй high загвар VX high загварын автомашин байна. За тэгээд JBL-ийн Америкийн сараун системтэй 14 спикертэй тийм 11 инчийн бас JBL-ийн нэмэлт 2 дилектстэй утасгүй чихвч нь бас дагалдж байгаа ийм автомашин байгаа шүү. Тэгээ сан рүүфтэй одоо луктэй. За шаргалтын эсрэг системтэй traction control-тай гэж turn assistant системтэй гэж маш олон системүүдтэй. Ихэл бол автоматар шилжин одоо өөдөөсч машинаа зөрүүл. Гэл толны гэлба бас бууруулагчтай толтой. Толны тохиргоо бас 360 камертай, дөрвөн тал мэдрэгчтэй гэл ингээл бүх лопшн нь бол бүрлдсэн. Одоо хамгийн одоо 200 дондоо тулах чадвар сайтаа мэдээж бол оффроуд зам зориулагдсан юм автомашин учраас бас нэг талаараа бол бас тулах чадвар сайтаа, нөгөө талаар бол тав тух хангасан ийм автомашин ганцхан байна, бэлэн ганцхан байна. Үн хідүү 267 сая 200 мянган төгрөгийн үнэтэй. 267 сая 200 мянган. Дээрэс нь энэ дээр голд багц буюу одоо хуулга, хамгаалтын хуулга, цонхны тэн, салхины шилний наноонголго, капотны хаалт, за ком шалавч, пластик 3D ком шалавч, салоны одоо арьсан судлын наноонголго, пластик гэдлийн наноонголго гэд үнгийн дугуй, капотны хаалт гэдэг бүх юмуд хийгдсэн. Тэгэхээр тэр голд багц маань ойролцоогоор 10 сая төгрөгийн үнэтэй байгаа дугуйтайгаа. Тэндээс нь бол бас бидний сөнгөлт үзүүлээд өнөөдөр авж байгаа хүнд маш хямдхан үн санал болгох гэж байна. Өнөөдөр сүүлийн өдөр тавх яараа. Та үндсэн үнээрээ багцтайгаа авахыг үгүйсэхгүй шүү. За тэгээ эргээд холбогдох ба. Тэгээ хамгийн гол нь хамгийн түрүүнд холбогдоод хамгийн түрүүнд гэрээ хийж чадвал танд маш их боломжууд одоо өнөөдөр нээлттэй байна гэж ойлгочих болно. За. Я ингээд өөр өнөөдөр зогцохоор машин юу байна? Одоо ажилд гарахаас өмнө 500 мянган төгрөгийн ван. Төх үлдсэн байна. Ваучер одоо өнөөдөр 10 машин манахаас. Ваучер өнөөдөр ингээд өгчмөр байна. За өнөөдөр Prada асууж исэн. За Prada-гоос бол бэлэн гэвэл одоо яг 2.8 дизель single turbo хөдөлгүүртэй Prada загвар автомашин маань борнзон саарлангтэй шаргал салаантай бэлэн ганц байна бас. Үний хувьд бол 183 сая 500 мянган доллар гэж байгаа. За Prada дунд бол ер нь бол хамгийн одоо option сайтай, хамгийн одоо high optionтай загвар бол дизель хөдөлгүүртэй Prada байгаа. За их гэрэл угаагч байна. За гэрэл одоо их гэрэл маань өөрөө бас ийм halogen гэрэлтэй байж байна. 18 инч гоёлын буудтай байна. Кисинон LED гэрэлтэй, линзтэй, их гэрэлтэй. Тэгээд үлдвэрээсээ бол бас хоошоогоо цонх маань бууралттай байгаа. За арьсан судалтай, судал халаагчтай гэдэг одоо бас Prada дээр байдаг одоо бүх опшн бол яг юм дизель хөдөлгүүртэй Prada дээр маань байдаг. За үнийн хувьд 83 сая 500 мянган төгрөгөөр одоо бэлэн худалдаалагдчих байна. Ингээд 500 мянган төгрөгийн бас хөнгөлтийнхаа эрхийг бас ер нь бол манай дээр байгаа ямар ч автомашин дээр бас хөнгөлөлтийн эрхээ авах боломжтой байгаа шүү. Тийм ингээд өдрийнхөө лайвыг дасгацгаая. Тэгээд лайва бас дараа нь үзэж байгаа хүмүүсээ бид хоёрын бас уртсаар холбогдоод бас мэдээлэл авч болно. Одоогоор бол хөнгөлөлтийн карт нь одоо эрхийн маань эзэн нь бол одоогоор тогтоогдоогүй байгаа. Тэгэхээр танд боломж байна гэсэн. Тэгэхээр та яаравчлан уцаар иргэн холбогдоорой гэж хэлмээр байна. За ингээд лайвтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.